Сайн байцгаана уу? Та бүгдийн энэ өдрийн амгалан айлтгая. Бидний одоогийн ярих сэдэв бол том ба чанарын судалгаа байгаа. Англи дээр бол quantitative approach and qualitative approach гэж нэрлэдэг. За, энэ хоёр аргын алиг нь одоо судалгаанда би хэрэглэх ёстой вэ? Алиг нь хэрэглэвэл үр дүнтэй вэ гэдэг асуулт бол судлаачдын өмнө тавигддаг хамгийн одоо чухал үндсэнтэй асуулт байдаг. Гэхдээ судлаач өөрийн сонирхлоор эсвэл өөрийн аль нэг илүү сайн мэддэг арга хэрэглэнэ гэж одоо хэрэглэж болдоггүй. Учир нь гэвэл судалгааны асуулт, судалгааны өгдөл, судалгааны сэдвийн шин чанар маань ямар арга хэрэглэхийг одоо тодорхойлдог гэсэн үг. Өөрөөр хэлбэл судлаач маань өөрийн судалгааны асуулт, судалгааны онцлогт хамгийн сайн нийцсэн аргыг хэрэглэнэ гэсэн үг. Тэгэхээр бид нар бол дараагийн хэсэгт бол том судалгааны арга, чанарын судалгааны арга гэж юу юм бэ гэдэг тодорхойлтын дээр ярилцъя. Том судалгаа гэдэг бол аливаа нэг хүмүүсийн юм уу эсвэл таамаглалыг талаар дүн шинжилгээ хийхийн тулд эсвэл тухайн хүмүүсийг шалгахын тулд бид нар өвдлийг тоон агаар цуглуулад, өвдлийг цуглуулахдаа тоон агаар хэмжиж цуглуулах гэсэн үг. Хэмжиж цуглуулад статистикийн техникүүдийг хэрэглэн дүн шинжилгээ хийж, үр дүнг нь мөн бас статистикийн болон тоон аргын техникүүдийг ашиглан тайлбарлаж унших юм судалгааны үйл явцыг бид нар тоон судалгаа гэж нэрлэдэг. Зөвхөн тоон судалгааны маш энгийн жишээг авах юм бол бид нар бүгдөө багш хүмүүс учраас нэг зүйлийг их сайн мэддэг. Сүүлийн үед бол инженерийн одоо боловсролын чанар, сургалтын үр дүнг сайжруулахад CDIO боловсролын хүрээлэх өргөн хэмжээ хэрэгэлдэг болжээ. Тэгэхээр зэрэг энэ тохиолдолд бид нар CDIO боловсролын хүрээнд инженерийн хөтөлбөрийн оюутнуудын сургалгын амжилтыг одоо нэмэгдүүлэх, ахиулах сургалтын үр нөлөө үзүүлнэ гэсэн таамаглал төшүүлсэн гэж бодъё. За, энэ таамаглалыг одоо шалгахын тулд бид нар тоон судалгааг хэрэгжүүлж болно. Ягаад гэвэл тоон судалгаа маань таамаглал онлогийг шалгахад хэрэгэлдэх судалгааны загвар байна. За, энэ аргыг хэрэглэе гэхэд бид нар тоон аргаар туршилт явуулаад, өгдөл цуглуулад, тэр өгдлөөрөө тулгуурлаад одоогийн буюу эсвэл урд нь байсан сурагчдын сургалгын дундаж амжилт маань статистикийн хувьд ач холбогдолтойгоор нэмэгдэж өөрчлөгдсөн үү гэдгийг одоо тодорхойлохын тулд бид нар статистикийн техникийг хэрэглэж болно. Жишээлбэл энэ зурган дээр доор хэвийн тархалтын зургийг харуулсан байна. Хэвийн тархалтын голд бол дундаж үсвэлэлт. Энэ дундаж үсвэлэлт маань одоо байгаа оюутнуудын сургалгын дундаж амжилт гэсэн. Энийг одоо жилийн дараа, туршилтын дараа яаж өөрчлөгдөх вэ гэдгийг судлахын тулд бид нэр хэлдэг гэсэн. За, ингээд жилийн дараа CDIO боловсролын хүрээгээр тухайн оюутнуудад хичээл орсны дараа сургалтын үр дүн байна. Одоо энэ цэнхэр буюу цайвар цэнхэр бүсэд буюу тэг таамаглалын үүс бүсэд гарч ирэх юм бол, өөрөөрлөх юм бол дундаж амжилт маань энэ үртэл одоо нэмэгдсэн байх юм бол статистикийн ач холбогдолтой үр дүн гарчээ гэж үздэг. А, гэтэл тухайн үр дүн маань харин эсрэгээрээ цагаан бүс буюу тэг таамаглалын үлэм зөвшөөрөх бүс дунах юм бол бид нар CDIO боловсролын хүрээ маань сургалтын амжилтыг одоо нэмэгдүүлэх үр дүнлөө үзүүлэхгүй байна гэсэн дүн шинжилгээ дүгнэлтийг хийж болдог. Яг ийм маягаар тоон аргаар үүд цуглуулад түүнийг тоон аргаар шинжилгээ хийгээд тоон аргаар шинжилгээ хийснэ тоон аргын техникээр уншиж тайлбарлаад судалгааны дүгнэлтийг хийж ивэл бид нар тоон судалгааны арга гэдэг. За, нөгөө нэг одоо чухал судалгааны арга бол чанарын судалгааны арга гэдэг. Тоон судалгаа бол одоо бүх юмыг, бүх үзэгдлийг судлахад бол хэрэглэх боломжгүй байдаг. Тоон судалгааны хэрэглэж болдоггүй судалгаа гэж бас байна. Тоон судалгаа ерөнхийдөө чиг хандлага чиглэлд ямар өөрчлөлт гарсан бэ гэдгийг тодорхойлохын тулд тоон арга хэрэглэдэг. Харин хувь хүний төвшөнд, хувь байгууллагын төвшөнд дотоод ертөнц рүү өнгийсэн судалгааг хийхэд бол тоон судалгааг хийх боломжгүй байдаг. Өөрөөр хэлбэл тоож болдгүй зүйл гэж байдаг. Жишээлбэл хүний үзэл бодол байна. Хүний үзэл бодлыг тоолох боломжгүй байдаг. Хүний сэтгэл хөдлөлийг тоолох боломжгүй байдаг. Хүний үнэт зүйлийг тоолох боломжгүй байдаг. Байгууллагын соёлыг тоолох боломжгүй байдаг. Байгууллагын хандлагыг
нарийн одоо түвшинд яаж өөрчлөгдөж байна гэдгийг тоогоор тооцоолж байна. Ийм үед бид нар илүү чанарын судалгааны арга хэрэгтэй. Чанарын судалгааны арга гэдэг нь хүмүүс юу ярьж байна? Хэрхэн тэр ярьж байгаа зүйл нь дээр их ач холбогдол өгж байна гэдгийг ажиглаад түн дээр цуглуулж өгөөдөл цуглуулад тэгэхэд үр дүнгийн тааж машин гарахыг тэр чанарын арга гэдэг. За жишээлбэл одоо чанарын арга дээр маш энгийн одоо жишээ ярихад одоо тухайн байгууллагад юунаас болоод шинээр нэвтрүүлсэн арга зүй амжилт олохгүй. Шинээр нэвтрүүлсэн менежмент амжилт олохгүй. Шинээр одоо хэрэгжүүлсэн гүйцэтгэлийн үйлгээ яхад үр дүнгөө өгөхгүй гэдгийг ойлгохын тулд дотоод ертөнцийн орж ажиглалт хийнэ гэсэн. Өөрөөр хэлбэл судлаач маань тодорхой хугацаагаар тухайн албан байгууллага томилтоор ажиллаад хамт толны ямар бүлэг нь энэ одоо хөгжил цаг болчих. Ямар бүлэг нь одоо энэ хөгжлийг өөрчлөхөд хүний мөр оруулах чадах үнэтэй бүлэг вэ гэдгийг одоо ажиглалтаар тодорхойлж байна. Энийг бол тоогоор илэрхийлэх боломжтой. Яг ийм аяар чанараар өгдөл цуглуулад тэгэхэд түүнийг кодлоод кодсон тэр өгдөл төр шинжилгээнд дэрэн тулгуурлаад тухайн өгдлүүдийн кодлсон өгдлүүдийг илэрхийлж байгаа дөрвүүдийг одоо тодруулаад тэр дөрвүүлдээр тулгуурлаад яагаад шин менежментийн гүйцэтгэлийн үйлгээний арга зүй тухайн байгууллагын ажилчдын гүйцэтгэлийг өөрчилж чадахгүй байх гэдгийг дүгнэлтийг хийж болтгоо гэсэн. За ингээд дараагийн их чухал зүйл бол тоон судалгаа, чанарын судалгааны хувьд ертөнцийг үзэх байр суурь нь бол өөр үүдэг. Тоон судалгаа бол илүү логик позитивизмын санаанд дэр суурилдаг. За логик позитивизм гэдэг бол байгалийн шинжлэх ухааны хатуу хуулийг илэрхийлдэг. Өөрөөр хэлбэл бодит үнэн одоо хэд байна вэ гэхдээ цорын ганц бодит үнэн байна л гэж үздэг. Олон бодит үнэн бол байхгүй. Жишээлбэл температур өөрчлөгдөхөд шингэний төлөв байдал өөрчлөгддөг. Цельсийн хэдэн градусын одоо температур ус хөлдөх вэ? Цельсийн хэдэн градусын температур ус буцалах вэ? Ууршх вэ? Гэдэг асуулт тавьд үзэх юм бол логик позитивити үзмэс ганцхан л одоо хэмжүүр байх хэрэгтэй. Ганцхан үнэн байх хэрэгтэй. Цельсийн 100 градус эсвэл цельсийн 1 градус гэсэн. За жишээлбэл цельсийн 1 градусд бол ус болно гэдэг юм. Яг ийм одоо хатуу нэг бодит үнэн байна гэсэн үг. Жишээлбэл дахиад өөр нэг жишээ татах юм бол одоо асуулгын судалгаа хийлээ гэж үзэхэд асуулгын судалгаан дээр бол жишээлбэл тухайн хүмүүсээс ингэж асууж байна. Та одоо сургуулийнхаа чанарыг, сургуулийнхаа үн цэнийг, нэгэмт хүн цэнийг 1-5 оноо дотор үнэлгээ хийнэ гэхэд нэг л оноог сонгодог. Нэг л үзүүлдэг. За жишээлбэл дахиад нэг жишээ байна. Тухайн сургуулийн элсэн орж байгаа оюутнуудын тоо. Буурчээ гэвэл нэг л үнэн байна. Буурсан эсвэл нэмэгдсэн гэсэн. Яг ийм маягаар логик позитивизм гэдэг бол хатуу нэг одоо бодит байдал байна л гэж үздэг. За жишээлбэл энэ доодох зургийн дээр бол эмийн дооц. Эмийн дооц гэдэг нь тухайн хавдрын хэмжээнээс хамаардаг. Нэг л хавдрын нэг хэмжээ нь нэг л төгссөн дооц гэсэн үг. Гэлчлэг. За өөрөөр хэлбэл одоо жишээлбэл 80 кг-тай хүнд 8 ширхэг юм хэрэглэх ёстой гэж ярих юм бол өөрөөр хэлбэл 10 кг тутамд 1 ширхэг юм хэрэглэнэ гэсэн. Энэ бол бодит нэг л үнэн байдал. А тэгвэл чанарын судалгаан дээр бол конструктивизм дээр суралдаж учраас хувь хүмүүс нэг хөгжлийн явцад олон бодит байдлыг хамтдаа бүтээдэг. Жишээлбэл одоо тухайн бүлэг хамт олонд байгаа хүмүүс үннийг өөр өөрийн үнцэг байр сууриас илэрхийлж чаддаг. За жишээлбэл зарим хүмүүс бол асуудал сурсан сурцгүй харгал илүү үр дүнтэй гэж үзэж байгаа. Хамгийн үр дүнтэй харгал
төсөл зөрсөн харгацсан юм а гэсэн. Бас нэг ингэ байсан. Өөрөөр хэлбэл тухайн хан толны дунд олон үнэн бодит байдал зэрэгцсэн очноос бүгд өөр үнэн байж болно. Жишээлбэл үнэт зүйл. Үнэт зүйл гэдэг бол арт мөн бүрд өөр. Мэдлэх ёсноос өсвөл. Жишээлбэл Монгол хүн бол отоо өчн загт бол гар үүж мэдлдэг. Энэ бол бодит үнэн. А тэгтэл зүүн хойд Азийн хүмүүс байна. Япон нэг солонгост бол михийн бас энэ бас бол бас бодит үнэн зүйл юм аа. За Монгол хүн бол анима хамгийн чанартай гэж үздэг. Энэ бол Монгол хүний одоо тухайн газар зүйн онцлог Монголын одоо ахуй орчноос ч талаад хамгийн үр дүнтэй эрүүл мэндэд сайн ах бол анима гэж үздэг. А тэгвэл ялгаагүй нөгөө зүүн Азийн орнууд Япон, Солонгос бол өхрийн махыг илүү чанартай, илүү үнэлдэг учраас илүү үнэтэй байдаг. Ингэхээр олон бодит байдал бол зэрэгцэн оршидгоо. За улс орн бол өөр өөрсдийн онцлогтой. Тийм. Эдийн засгийн хөгжлийн загварыг хэрэгжүүлж болдог. Яг нэг давтагдсан ажлын загвар, нэг давтагдсан эдийн засгийн загвар гэж байдаг. Тэгэхээр констрактивизмын онол төр зурулсан чанарын судалгаа гэдэг бол олон бодит байдлыг бол амттай бүтээдэг гэсэн үг. Жишээлбэл хүн улс төрийн сонголтоо одоо энэ зургийн дээр харуулдаг шиг хэвэл сонгогчийн одоо сонголт бол сонголтод нэгдүгээр эдийн засгийн нөхцөл байдал нөлөөлнө. Тухайн хүний хандлага нөлөөлнө. Тухайн хүн аль намыг дэмждэг нөлөөлнө. Тухайн хүн одоо ямар одоо нийгмийн сүлжээ хэрэгэлдэг нөлөөлнө. Гэх мэтлэнгээр өөрөөр хэлбэл хүн бүр өөрөөрийн гэсэн бодол тэр дээр толгуурвч сонголт байд. Энийг л хоригддаггүй. Тэгэхээр энэ нийгмийн харьцаанд илүү их олон хүн бодит байдал зэрэгсдэг гэсэн үг. За ингээд тоон судалгааны зорилго гэж юу юм? Чанарын судалгааны зорилго гэж юу юм бэ гэж ярих юм бол хэмжиж буй хувьсгчдийн хооронд үр нөлөө үр дагаврын харьцаа үүсгэх нөхцөлийг үүсгэхэд тэрийг тайлбарлахыг зорддог судалгаа бол тоон судалгаа гэж үздэг. За шинж тухайн зорилго чинь юм бэ? За жишээлбэл энэ зургийн дээр харах юм бол treatment variable гэж байна. Энэ мэн одоо нөлөөлөх хувьсгч гэсэн үг буюу бие даасан хувьсгч. Жишээлбэл бид нэр энд бие даасан хувьсгчдэр өөрчлөлт хийж болно. Жишээлбэл ресторан ажлууд газар байхад хоолны одоо хоол их үйл явцтай өөр зүйлийг одоо бий болгож арга зүйг нэвтрүүлж болно. Эсвэл хоол хэрхэн хийх вэ гэсэн цаавар зөвлөгөө өгсөн цахим уус ажиллуулж болно. Тэгээд манад ирээд хоол өгдөрэй гэж урих юм бол энэ маань хүн бас одоо цахиалагчдын тоо нөлөөлж болно. Цахиалагчдын тоо гэдэг нь үр дүнгийн хувьсгч. Эсвэл тухайн одоо хүн цахим уус нээлээ хоолны тухай ярьдаг. Эндээ бол олон янзын одоо сонирхолтой зүйл бичээд хийснээр тухайн захиалагчдын тоо яаж нэмэгдэх вэ? Өөрөөр хэлбэл захин үеийн хуудас ажилуулдаг байгууллага хоолны зэсний нэмснээр хоолны тухай хуудсыг өөрийн захин хуудсанаар нэмж өгснөөр захиалагчдын тоо яаж нэмэгдэх вэ гэсэн. За гих мшигнгээр ингээд хувьсгч хоорондын харилцааг тодорхойлох юм бол таарах гэж байна. Чанарын судалгаа гэдэг бол илүү тийм субъектив судалгаа гэдэг. Субъектийн буюу судалгааны оролцогчдын үүднээс нийгмийн үзүүлэлтийг ойлгохыг зорддог. Энд бол судлаачдын өөрийнх нь оролцоо бага байдаг. Аль болохоор судлаачдын өөрийн үзэл бодол нөлгийг миний хэмжээнд барьж ертөнцийн юмс үзэглэлийг тайлбарлахдаа тухайн хүний сэтгэлгээнд дэр тулгуур, тухайн хүний үлэмжэнд дэр тулгуурлаж, харь онцгон дэр тулгуур тайлбарлах гэсэн үг. Жишээлбэл энэ зурган дээр тавхан бодъё. Монголд бол хүүхдүүдийг 6 настайгаас сургуульд оруулдаг болоод бас нэг эдгээр хугацаа өнгөрч. Энэ мэн яг тэр хүүхдүүдэд яаж нөлөөлж байна гэдгийг хүүхдүүдээс асууж ярилцж ажил болох. Тэгэхээр тухайн хүүхдийн авч байгаа дүнгээр тодорхойлох боломжтой гэдэг. За ийм үед бол чанарын судалгаа илүү үр дүнтэй. Энэ зорилгоор чанарын судалгаа хэрэгэлдэг. А гэтэл та нар тоон судалгаа харуул. Тоон судалгааг судлаач удирдах. Тухайн бие даасан хувьсгчийн агуулгыг орчилж. Жишээлбэл цахим хуудсанд веб хуудсанд хоолны тухай нэг шинж зэсийг нэмж оруулснаар тухайн цахим хуудсын хэрэглэгчдийн тоо
нэмэгдэх үсвэл болох уу гэдэг харагч. Энд бол хин манипулятив гэж судлаач манипулятив гэж байгаа. За дараагийн асуулт бол судалгааны асуултаар бас ялгаатай байдаг. За тоон судалгаа бол хэр олон байна вэ? Хамаарлын хүч хэр их байна вэ? Хамаарлын одоо төвшин зэрэг хэр их байна гэдгийг асуултыг тавьсан судалгаанд бол бид нэр тоон судалгаа хийдэг. Жишээлбэл what is relationship between variable x and variable y гэж англиар байна. Жишээлбэл x хувьсагч y хувьсагчийн хоорондын хамаарал нь хэр вэ гэдэг асуулт тавих бол хоёр хувьсагчдын хоорондын хамаарлыг судлах гэж учраас тоон судалгаа хийлээ. Энэ тохиолдолд бол чанарын судалгаа хийлдэг. За тэгтэл чанарын судалгаан дээр асуулт нь юу вэ? Яагаад вэ? Юунаас болоод вэ гэсэн асуулт. Шил what are the differences and similarities between x and y? Шил x y хоёрын ялгаагүй нийтлэг тал нь юу вэ? Жишээлбэл CD боловсролын хүрээг дэмжиж байгаа бүлэг дэмжихгүй байгаа бүлэг хоёрын хоорондын ялгаа нь юу? Юунаас болоод нэг хэсэг нь дэмжиж байгаа, юунаас болоод нэгс нь дэмжихгүй байна. Энийг судлахын тулд тоогоор хэмжих болно гэж үздэг. Энийг хамт олонний ярилцгаар үнэлнэ. Бүлгийн ярилцгаар юм. Дотор нь орч хамтарч ажиллаж үзнэ. Тэр улсуудад ямар бэрхшээл тодорсон учраас энийг эсвүүцдэг. Аа, тэр улсуудад ямар одоо хэрэгцээ шаардлага учраас энийг дэмжиж байгаа. Энийг дотор нь судлаач орж мэдэрнэ гэсэн. За энэ үед бол чанарын судалгаа илүү өртөнд. За судалгааны асуултын хувьд бол тоон судалгааны асуулт бол илүү наривчлсан байдаг. Илүү тайлбарсан байдаг. Хоёр болон түүнээс олон хувьсагчтай байдаг. Хамаарлыг заадаг. Өмнөх судалгааны дэвгэлтэр тулгуурласан таамаглал байдаг. Жишээлбэл одоо CDI-ийн хөтөлбөрийн бидний жишээнээр бол олон судлаачид CDI боловсролын хүрээ бол үр дүнтэй. Аа зарим тохиолдолд ийм бэрхшээл байдаг гэсэн олон судалгаа хийсэн. Энд дэр тулгуурлаад CDI боловсролын хүрээг Монголын дэд боловсрол нэвтрүүлэх нь Монголын инженерийн боловсролын чанарыг нэмэгдүүлэх үү гэдэг судалгааны асуулт тавиад судалгаа хийж байна. Энэ дэр бол маш сайн наривчласан байдаг. Жишээлбэл бүлгийг заадаг. Ямар бүлэг вэ гэхээр Монголын их сургуулиуд. Бүр тэрийг нь Монголын төрийн өмчийн их сургуулиуд гэж үзсэн. Бүр наривчилж болно. Эднэрт маань эднэрийн одоо энэ их сургуулиудын оюутнуудын сурлагын хэмжээ гэдэг. Оюутнууд гээд дахиад нэг өсөж. Тийм үү? Дахиад нэг бүлэг. Тэгээд дахиад одоо нэг хувьсагч байна сургалгын амжилт гэсэн. Энэ бол хамааралт хувьсагч. Энэ сургалгын амжилтанд өршөлтөхгүй. Энд сургалтын үр нөлөө үзүүлэхгүй гэж. Гур ямар үр нөлөө гэдэг юм заадаг. Сургалтын эрг үр нөлөө үзүүлэхгүй гэж наривчлал зааж болдог. Ийм байх. Өөрөөр хэлбэл тоон судалгаа хийлээ хайрцаглагддаг судалгаа. Тэр хайрцаг дотор барьж судалгаа. А чанарын судалгаа бол их хайрцаглагддаг чөлөөтэй судалгаа. Аль болохоор ерөнхий бай. Тань мэдэх зорилго. За чанарын судалгаанд бас нэг онцлог байдаг. Цаавал хувьсагчд байх алуугүй. Жишээлбэл яагаад Монголын дэд боловсролын шинжилгээ оо жинтэй төрөвтэй хүрч авчрахгүй байна нийгэм дотор. Дэд боловсролын салбарт. Өөрөвлөвл судалгааны их сургуулиуд яагаад төлөвсөн хөгжиж юмнаас болоод төлөвсөн хөгжиж чадахгүй байна? Энэ тохиолдолд бол тэр шалтгааныг илэрхийлж хүчин зүйл илэрхийлж байна. Үнэхээр таамаглал байхгүй бас хэрэгжилж болно. Заавал байх шаардлагагүй. Таамаглал заавал байх шаардлагагүй. Өөрөөр хэлбэл асуулт судалгааны асуулт дээр тулгуурлаад түүний хариулт болохын төлөө судалгаа хийж байна. Өөрөөр хэлбэл судалгааны үйл явцад харилцан хамаарлын хэрэгжилдэг гэсэн үг. Судалгааны үйл явцад хувьсагчд нь тодордог гэсэн үг. Судалгааны үйл явцад таамаглал нь тодорн байдаг гэсэн. Судалгааны ихэнх таамаглал байхгүй ч болно. Судалгааны ихэнх хөсгч байхгүй ч болно. Өөрөөр хэлбэл далд нуугдмал байгаа зүйлийг илрүүлэхийн тулд чанарын судалгааны ахыг хэрэгтэй. За энүүгээрээ чанарын судалгаа бол илүү бүтээлч, илүү хайрцагддаггүй. Тийм учраас Нобелийн шагналыг өгсөн ихэнх судалгаа бол бас чанарын судалгаан дээр бас тулгуурсан байдаг шүү. За шин чанарын ялгаа. Тоон судалгаа бол илүү объектив шин чанартай байдаг. Өөрөөр хэлбэл тухайн хөсгчдийн хооронд харилцаамаар үсэж гинүү төрөнийх шиг боловсролын
нэг нь сэдэв усалч төр сургалтын сургалгын хэмжээнд өөрчлөгдөж байна гэж. Энэ илүү дидактик байдаг. Дидактик гэдэг нь онлоос өмнөх одоо хүмүүсийн судалсан мэдлэг дээр тулгуурлаж байгаа судалгааны тавуулыг төвшүүлээд энэ мэд яг тодорхой нэг нөхцөл тодорхой нэг орчин хэрэгжих нь үгүй судалж байна. Тодорхой нэг орчин мэд манай жишээн дээр Монголын дэд тусгай. За нөгөө талаас судалгааны асуултыг одоо судалдаг. Гэхдээ төвөр төр тулгуурлаж их олонгийн талаар дүгнэлт хийдэг. Төвөр төр тулгуурлаж их олонгийн талаар дүгнэлт хийдэг. За ингээд хувьсэгчдийн харилцаа хамаарлыг судалдаг гэж би түр үнсэн. Таамаглалыг шалгадаг. Үр нөлөөний харилцаа буюу causality relationship байна уу гэдэг судалдаг. Өөрөөр хэлбэл боловсролын хүрээг нь CDA гэсэн хүрээгээр олж авах зэрэг сургалын амжилт гэсэн хувьсэгчд нөлөөлж гинүү. Энэ хоёрын хооронд нөлөөлөл үр даврын харилцаа үүсэж гинүү гэдэг судалдаг гэсэн. А чанарын судалгаа бол илүү субъектив. Тухайн хамт олон юу гэж бодож байна. Тухайн үндэстний юу гэж бодож байна. Тухайн бүлэг юу гэж бодож байна. Тэр нь юу гэж бодсон учраас би ингэж авч явж байна. Яагаад исламын одоо орнуудад олон гэрэлтийг хүлэн зөвшөөрч байна. Олон эхнэртэй байх хүлэн зөвшөөрч байна. Миний цаа дутдаг учир лог юу вэ? Яагаад энэ одоо бүлгийн ард түмэн бивэнд их тусалдаг байна вэ? Нийгмийн одоо үнэт зүйлийг буюу хамтын соёлыг илүү дэдэлдэг. Яагаад энэ орнд индивидуал соёл буюу индивидуализмыг илүү дэдэлдэг байна вэ? Энэ субъектив юм байна. Ингийн тулд индактив маягаар байдаг. Өөрөөр хэлбэл илүү тодорхой нөхцлөөс эхэлж судалдаг. Жишээлбэл одоо Монголын тодорхой нэг аймгийн тодорхой нэг сумын хүмүүсийг энэ сумын хүмүүс ягаад одоо бусад Монголын сумын хүмүүсээс онцлог юм бэ? Юугаар онцлог юм бэ? Ягаад ийм онцлог соёл үнд цүлийг бий болгоо? Хандлагыг бий болгоо гэдгийг судлахын тулд тухайн суман дээр нь очиж индактив судалгаа хийгээд тэн дээрээ тулгуурлаж чоошин онлог гаргаж ирнэ гэсэн. Чоошин сэдвийг гаргаж ирнэ гэсэн. Чоошин одоо үзэгдлийг гаргаж ирнэ гэсэн. Өөрөвлөлт тухайн судалж байгаа судалгааны оролцогч нарын хүмүүсийг ойлгож мэдэрснээр үзэгдлийг тайлбарлаж шин онлог гэдэг гэсэн. Өөрөвлөлт том одоо онлын суурин дээр биш чоошин онлог гэдэг гэсэн. За, төрлөх арга. Ер нь судалгаанд бол төр гэх нь бүх их онлогийг хэрэглэх бололцоо эдийн засгийн байхгүй. А нөгөө талаас цангуу хөв боломж байдаг. Ийм учраас одоо төвөрлөдөг. Том судалгаа гэдэг нь төвөрлөхдөө статистикийн одоо арга зүй хэрэглэнэ. Ерөнхийдөө хэмжээ нэг том байна. За хамгийн багадаа нэг бүлэгт одоо 60 оролцогч байна гэсэн. За бүлэг гарч ирдэг. Жишээлбэл CDA боловсролын хүрээний одоо өрнөлөө судлахын тулд хоёр бүлэг гаргаж болно. Нэг бүлэгт нь бол CDA хэрэглэнэ. Нөгөө бүлэгт нь уламжлалт харахад энэ хоёрын хооронд ялгаа үсгүй. Тэгэхээр нэг бүлэгтэнд ороод 60-аас дээш байх хэвээр. За энэ статистикийн тест гаргасан тохирсон байх хэвээр хэмжээ нэг хэмжээ. Буюу судалгааны оролцогч нарын хэмжээ. За судалгааны их орнолгт их орнолыг төлөөлөх үү байх хэвээр. Тэм учраас одоо илүү санамсаргүй аргаар төвөлд хийдэг. За чанарын одоо судалгааны онцлог бол N-ийн тоо болж байгаа ш. Гол төлөв багахан хэмжээнд байна. Тэгээд үзэгдлийг судлах феноменологийн судалгаанд бол 1-50 байна. Тухайн одоо соёлын орчинд нөөрөө шингэж оролцож ойлгож авах эфнографик судалгаанд бол 30-50 байна. Граундд онл буюу тодорхой нэг нөхцөл төр тулгуурлаад, өвдөл төр тулгуурлаад шин онлыг тулгуур гаргаж ирэх энэ судалгаанд бол 30-50 байна. За гэхдээ их олонлог бол одоо их олонлогийг заавал төлөөлөх байх ёстой гэсэн шаардлага хатуу шаардлага бол тавьдаггүй. Чанарын судалгаа бол онцлог. За ингээд төрөлх процедур гэж байна. За төрөлх процедур бол энэ хоёр судалгаанд бол нэлийн ялгаатай. За төрөлх процедур бол тоон судалгаанд бол ихэнхдээ сансруу төрөлтэй байгаа гэдэг. Өөрөөрлөө сансруу төрөлт гэдэг бол тухайн их олонлогийн бүх гишүүд сонгогдох хичээл боломжтой байх хэрэгтэй гэсэн. Системтэй төрөлтэй арга гэдэг. Кластер төрөлтэй арга гэдэг. Ийм онцлог. А чанарын судалгаа бол ихэнхдээ зорилттой төрөл. Өөрөөр хэлбэл тухайн одоо сумыг судалж
ан сумын хүмүүс ягаараа бусдаа сонслог юм. Ягарын онцлог улс төрийн шийдвэр гаргадаг гэдгийг ойлгохын тулд тодорхой тухайн сумынхны төрхийг илэрхийлсэн шалгуулт гаргаад, онцлогийг тодорхойлсон шалгуулт гаргаад тэгээд сонгож өгдөг. За ийм байдаг. За тэгвэл өгдлийн төрлүүд гэхэд тоон судалгаа бол илүү номинал та, ординал та, интервал, харьцаа гэдэг ийм өгдлийн төрлүүд хэрэгэлдэг. За өгдлийг зурлуулахдаа нэгдүгээр асуулыг аргаар суулгаж болно. Энэ туршилтын бус аргаар өгдлийг тоон аргаар суулгах гэсэн юм. Асуулгын судалгаа өгөхөд та бүд мэддэг шүү дээ. 1-ээс 2, 3, 4, 5 сонголтоо сайн нэг сонголт. Цаана эдгээр аль нэг нь 1, 2, 3, 4, 5 гэдэг байсан байх. За тэгвэл өөр нэг хэлбэр бол туршилт явуулдаг. Туршилт явуулаад үйл суулгуулна. Жишээлбэл СДЭ хөтөлбөрийг турссан үед бол оюутнуудын сурлагын амжилт буюу 30 үлгэ. Одоо тухайн сурлагын амжилт хэмжиж байгаа 1-ээс тгээс 100 хүртэлх оноо ашиглах нь гэсэн үг. А чанарын судалгаа бол өгөгдөл нь болох төр ажилтан дээр тулгуурладаг. Судлаач хөндлөнгөөс хөч болно. Судлаач өөрөө олдсон байж болно. Бүрэн олцоотой байж болно. Хаас олцоотой байж болно. А энийг ярилцлагын агаар, фокус бүлгийн агаар, баримт бичиг дээр шинжилгээ хийх. Дуу төсвөлчлөгийн материал дээр шинжилгээ хийх. За баримт бичиг гэдэг нь одоо тухайн асуудалтай холбоотой хууль, бусад мэдээлэл, цаас илэрхий мэдээлэл дээр ажиллана гэсэн үг. За ийм маягаар энэ өгдлийн зөвлөлт хэлбэр бол өөр. За тэгэхээр өгдлийн шинжилгээ хийхдээ бол бас өөр арга. Жишээлбэл тоон судалгаанд бол төслөх статистик яг хэрэгтэй. Дунджийг илүү ашигладаг. Дунджид хоёр бүлгийн хоорондын дундж ямар арга харах юм гэдэг харилцдаг. Жишээлбэл СДЭ хөтөлбөрөөр сургалтын нэг жилийн турш явагдсан бүлэг уламжлалт аргаар явагдсан сургалтын явагдсан бүлэг хоёрын сургалтын дунджид амжилт хоёр хэрэг ялгаатай байна гэдэг юм шиг. Олч үнгээ одоо медиан гэж байдаг. Мод уу юу мөнгөд байдаг. Одоо дархалтан дээр уу юу нормал дистрибьюшн уу хэвийн дархалтан дээр асуудал үүсдэг. Далайз хазаалт стандарт хазаалт. За дээрэс нь дүгнэх статистикийг шинжилгээ хийдэг. Жишээлбэл перс момент корреляц, персний корреляц, регрессийн шинжилгээ, перс самбалт тест, индипендент самбалт тест гэсэн юм шинжилгээнүүдийг хийдэг. За чанарын судалгаа бол өгдлийг цуглуулахдаа амн өгдлийг зөвлөөлнө. Эсвэл баримт бичгээрээс өгдөл зөвлөөлнө. Уншиж тэмдэглэл хийн. За өгдлийг одоо кодлно. Өгдлүүдийг кодон дээр тулгуурлаад дөрхөнтэй тогтооно. Тэгээд тэр дөрхтөр тулгуурлаад харьцуулалт хийн. Харьцуултын үснэг гарна. Гэх мэтлэнгэр юм. Олон янзын аргыг бол хэрэгэлдэг. За одоо ингээд тон одоо найд судалгааны бас ингээд найдвартай байдлыг тогтоох гэж байна. Чанарын судалгааны найдвартай байдлыг тогтоох гэсэн үг. Тэгэхээр тоон судалгаанд бол шалгах, дахин шалгах, интер үнэлгээ, параллел форм, дотоод доктортой байдал гэсэн ийм олон аргаар тухайн зөвлөсөн өгдөл мэйн хэр өмнө зөв өгдөл вэ? Хэр чанартай өгдөл вэ гэдгийг шалгадаг. Жишээлбэл одоо судалгаачдын өргөн хэрэглэдэг арга Cronberg alpha. Cronberg alpha гэдэг бол дотоод нийцэл их хэрэг байна л гэсэн. Шийдэл дотоод нийцэл маань одоо 9-тө тэнцүүний 9-өөс их байвал маш сайн гэж үздэг. А дотоод одоо нийцэл маань 8-аас 9-ийн хооронд байх юм бол сайн. 8-аас 7-оос 8-ийн хооронд байх юм бол хүлийн чиг өгдөггүй. 7-оос 6-аас 7-ийн хооронд байвал асуудалтай. 5-аас 6-ийн хооронд бол муу. 5-аас доош байх юм бол хүлийн чиг болохгүй гэсэн юм. Одоо түүнийг хийдэг. Жишээлбэл одоо асуулгын судалгаа авлаа гэхэд тухайн хүний одоо соёлын хандлагыг хэмжиж болно. Индивидуализм, коллективизм байна. Хууль нь хамт олонны соёлыг дэмждэг байна уу? Хууны соёлыг дэдэлдэг байна уу гэдгийг шинжилгээд үзэхэд хин тулд одоо хамтын соёлыг гэхдээ 10 асуулт тавьчихна. 10 асуултыг бид нэр хэмжигдээ хариулт нь 1-ээс 5 оноо хүрчин. Аль нэгэн сонгосон учраас 1-ээс 5 хариулт. А тэгэхээр хэрвээ тухайн хүн хамтын соёлтой байгаад байсан бол бүх одоо хамтын соёлыг хэмжих 10 асуултын хариултууд 4-5 хооронд сонгогдсон байх хэрэгтэй. Энд энэ сонгох юм бол найдвар үү гэсэн үг. За ийм байгаар одоо хэмждэг гэсэн үг. А чанарын одоо судалгаа гэдэг бол олон янзын бас арга байна.
найдвартай байдлыг хангах. Нэгдүгээр арга бол одоо хандлтын арга. Хандлтын арга гэдэг нь өгдлөө одоо хүссэн хэмжээнд одоо тухайн асуудлыг судалж чадах уу, тухайн асуудалтай холбоотой төрхүүдийг бүрэн гаргаж чадах хэмжээнд өгдөл цуглуулах цуглуултлаа. Дахин дахин өгдөл цуглуулах үйл явц хийдэг гэсэн. За дараагийн арга бол энэ гурвалжингийн арга гэдэг байна. Зургийн дээр харуулсан гурвалжингийн арга гэдэг бол аль болохоор одоо олон их сурвалж цуглуулад энэ их сурвалжуудын гаргаж байгаа төрхүүд хоорондоо нисч үйл үрдэнтэй гэдэг. Жишээлбэл хас одоо бүтцтэй асуултын арга гэж болно. За хоёр дахь нь нарийн одоо мэрэгшийн экспертүүдээс ярилцлага гэж болно. За архивын одоо баримт бичгүүд архивын судалгаа. Энэ судалгааны үр дүнгууд нэг л төрхийг илэрхийлж, оролцоо төрхүүдийг илэрхийлж байгаа энэ үр дүнд гэсэн үг. Хоёр дахь одоо найд чанарын арга бол чанарын арга найдвартай байдлыг тодорхой харах бол оролцогчдыг баталгаажуулах арга. Өөрөлдвөл тухайн судалгааны үр дүн байна. Үр дүнг одоо тайлж уншихдаа зөв үнсэн байноу гэдгийг судалгаанд оролцсон хүмүүсээс уншуулаад баталгаажуулж байгаа. А нөгөө талаас хөндлөнгийн судалгаачдын үнэлгээ авах. Хөндлөнгийн судалгаачид нар уншуулаад одоо биний дүн шинжилгээ дүнл зүү хийгдсэн байна гэдэг үнэлгээ авч байна. За ийм аягаар найдвартай байдлыг сайжруулж болно. За хүчнтэй байдлын одоо шинжилгээ гэж бас байна. За хүчнтэй байдлын шинжилгээнд бол тоон судалгаа их олон аргатай. Дотоод хүчнтэй байдал, гадаад хүчнтэй байдал, констракт хүчнтэй байдал, хавлын хүчнтэй байдал, фейс хүчнтэй байдал гэх мэт олон янзын хүчнтэй байдлын одоо шинжилгээ хийдэг. Инженерийн салбарт бол одоо хамгийн хэрэгэлдэг арга бол компонент принципл принципл компонент анализис гэж үүдэг. Фактор шинжилгээ гэж үүдэг. Өөрөлдвөл тухайн одоо асуулга авлаа гэхэд асуулгууд маань хідэн зөв хэмжиж байна. Төсөмжлэнгээр ингэж хэмжиж болдог. А чанарын судалгаа бол reflexivity гэдэг reflexivity гэдэг аргыг хэрэглэдэг. Энэ арга маань чанарын судалгаанд бол нэг их аюул бий. Судлаач өөрөө оролцдог учраас судлаачийн үзэл бодол, үнэлгээний одоо тууршрал тухайн судалгааны үр дүн төлөвлөх гэдэг дүн шинжилгээ. Тэгэхээр судлаач энэ дүгнэлтийг гаргахад үнэхээр одоо энэ маань өгдлөөс уран гарч байна уу? Эсвэл миний үзэл бодлоос болоод миний одоо тухайн судалгааг удирдах гэсэн бодлоос тулгуурч хийхэд наривчсан судалгааны асуултаас болоод энэ үр дүн гарч байна. Үгхийн тулд өөрөө дахин дахин бодно. Бусад судлаачдаар бас уншвал. Ингэж ч энэ одоо хүчинтэй байдлыг болов тэмдэглэж юм байна. За ингээд одоо бидний эхний хэсгийн хичээл одоо ярилцлага туслаа. Анхаарал тавьж оролцсон та бүхэнд